2010 оны улсын төсөвт агарын бохирдлыг бууруулах богино хугацааны арга хэмжээнд 200 тэрбум төгрөгийг төлөвсөн ч төсөөлөөс хэтэрсэн тооцоолол гэж танигдсаар 66 тэрбум болж буурсан. Ингэхдээ гэр хорооллын айл өрхийн яндан тавих шүүлтүрийг хассан бол сайжруулсан түлшний худалдаач явагдаж эхлэв байна. За ингэснээр энэ үйл агарын бохирдлыг хэрхэн тэмцэх тодорхой шийдэлгүй үлдэж байгаа юм. Гэр хорооллын айл өрхийн яндангаас гарч байгаа агарын бохирдлыг бууруулах инэвлийн арга хэмжээнд 50 гаруй тэрбумаар тавигдах нэг бүр нь $200 үнэтэй утаа шүүгч байлаа. Харин энэ утаа шүүгч өмнө нь хэн хэрэглэж яаж туршиж байсан тодорхойгүй учраас Цэрэнбат сайдын хийж байсан төсөөлөл талаар улсан юм а. Харин түүний богино хугацаанд би хариуцсан урт хугацаанд идэвхтэйгээр хангах гэсэн үг л инэвлийн утааг дарах ам бүхтэй үг болж үлдэж явах шиг байна. Агарын бохирдлыг бууруулах нь бол богино хугацааны ажлыг нь би хариуцъя. Урт хугацааны дэд үүцийг хөгжүүлэх нь бол тусдаа барилгаатай байгуулт хот төлөлт их явна. Өнөөдөр бид ярьдаг ийм их мөнгө зараад хотын бүх гэр оролтын иргэдэг орон сууцчлуулах байсан гэдэг бас зарим нэг улс төрчдийн хутлаа хараанд битгий итгэ. Тэр мөнгөний тооцоо хийж үтсэн. Утаанд нийт өнгөрсөн жилүүд зарцуулсан мөнгөөр 50 сая төгрөгийн байр барихад хэдэн айлыг орон сууцчлуулах тооцоо байсан бэ гэдээ үзэхээр 4000 гаруй айл л. Эрх оны 5 сараас эхлэн нийслэл төвөгийн нүүрс нэвтрүүлэхгүй улмаар эрх намраа сайжруулсан түвшээр галлагаа иж эхлэн гэж мэдээлсэн. Тиймээс эхний ээлжийн бэлтгэл ажлыг хангаж нүүрсөө осолсон хэлбрээр сайжруулсан түвш худалдаач хэрэглүүлж дадаж эхлэх байсан ч агарын бөхцөл ихтэй хороо 20-нд цэг байгуулах судалгаа хийснээс мэн ингээд иргэдэд төвөгөд эхэлсэн зүйл алхаа. Тиймээс иргэдийн тухайд нүүрсэл баг төлийн ингээхийн тулд гэрээ дулъяалаа гэсэн шийдлийг хайж байгааг нэг хорооны жишээнээс харж болохоор байна. 9 цэгийг бид нэр тодорхойлцсон байж байгаа. Тэгээ энэ цэгүүдээр дамжуулаад түлш ирнэ гэсэн ойлголттой байж байгаа. А тэгээд манай Чингэлийн дүүрэн хэсэг дарганы тамийн газраас бол иргэд рүүгээ чиглэсэн агарын бохирдлыг бууруулах чиглэлээр бол сургал сурчлагын ажлуудыг нэлээд зохион байгуулж байгаа. Мөн бас манай хорон дээр юуны дулаалгын ая явагдаж байгаа. Хашаа байшингад дулаалээ. Дулаалгын айнууд явагдаад. Тэгээ энүүгээр өнгөрсөн жил 7 айл базалт дулаалгаар дулаалсан. Тэгээд түлш гээсээ илүүтэй ер нь бол айл өрхүүд өөрсдийнхөө хэмжээнд байшингаа сууцаа дулаалвал энэ бас нэг агаарынхаа бохирдлыг бууруулахын хэмжээнд бас нэг тодорхой үр дүн хүрч байгаа юм байна гэдгийг бол өнгөрсөн жил харуулсан учраас энийг үргэлжлүүлэхийг л уриалж энэ талаараа ажиллах юм байгуулчлаа. За гэр хорооллыг орон сууцчуулж одоо бүгдийн дэд үтсээр хангахаас наа одоо агаарын бохирдол буурахгүй гэдэг нь бол тодорхой. Тэгэхээр өмнө нь бол хамгийн сайн арга нь богино хугацаанд хэрэгжүүлэх арга нь энэ шахмал түлшээр гэр хорооллын айл өрхүүдийг хангах асуудал юм а гэж үзээд одоо эх хөвлөөс бол одоо шахмал түлшний хэрэглээг 100% одоо байлгахар юм шийдвэр гараад хэрэгжих гэж байгаа. Гэсэн хэдий боловч одоо энэ жилээс эхлээ ерөнхийдөө энэ өвлөөс эхлээ дасаж эхлэх ёстой байна гэсэн зүйлийг бол олон нийт ярьж байна. Яг өнөөдрийн байдлаар шахмал түлш шинд авчиад тавьсан уу одоо шахмал түлш одоо ингээд зэрэгцүүлээ борлуулаад тарьцуултыгээд шахмал түлш үнэндээ сайн байна уу нүүрс нь илүү байна уу шахмал түлш агааны бохирдлыг бууруулах нөлөөлж ийн үгс ийм зүйлийг хийгээд явсан бол одоо нэг өвлийн хувьд бол арай бодиттой байх байлаа. Гэсэн хэдий боловч одоо ийм зохицуултыг хийхгүй жишээлбэл одоо нэг дүүргийн нэг хорон дээр ирэхэд ямар нэгэн байдлаар шахмал түлш ирээгүй худалдаалаагүй зүгээр нэг 9 цаг гаргана гэсэн юм мэдээлэлтэй байгаа нь энэ жил агарын бохирдлын эсрэг ямар байдлаар тэмцгээд байгаа нь бас ойлгохгүй нөхцөл байдал үүсээд байна. Агарын бохирдлыг бууруулах хүрээ нүгэрсэн хугацаанд хэрэгжүүлж ирсэн нэг арга хэмжээ нь гэр хорооллын айл өрхийн цахилгааны шүний хэрэглээг тэглэж халаагуураар цахилгаанаа шийдгийг санал болгож ирсэн. Энэ жил мөн дээрх арга хэмжээ үргэлжилж 11 сарын 1-ээс гэр хорооллын айл өрхүүд шүнийн цагт үнгүй цахилгаан хэрэгжүүлж эхэлсэн билээ. Гэхдээ бүх айл өрх ийм хэрэглээг дадуулаагүй болохоор утаа хэвээрээ байх нь.